Магсаас айж байгаа хідэн арт иргэд болон тэдэнтэй тулж байгаа хідэн дайчдын зураглалаар эхэлж байгаамаа. Харин шалны альчуур болж байгаа энэ хүү бол манай нэмэг олдвор Курт гэдэг дуу тавьчи. Мань хүн болохоор эгэлжирийн ачаа зөгч. Харин тэдний багах болохоор нэлээд хүчтэй болтой. Мань хүн болохоор ямар ч чадлаа авахгүй болохоор тэдний туслах зүг баригч хийж л явж байгаа. Тэгсэн нэг өдөр Куртийн хамгийн сүүлч хоолыг идэж байгаа юм биш тэгээд ярьж идэв. Яасингс чинь бага илүү хүчтэй болохын тулд илүү хүчтэй шидтэн хэрэгтэйгэд мань хүнийг хөөчнөө. Мань хүн хөгдөөл ямар ч мөнгөгүй болоод ажилд орохоор ажил хайгаад очсон чинь чадвар техникийн шалгалт өгөхөр болчихноо. Чамд нуудмал чадвар ээж магадгүй гээл. Хүмүүсийн чадлыг G-ээс S хүртэл хуваадгийн гинэ. 3S нь болохоор хамгийн том. Тэгээд мань хүн шалгалтаа өсч чинь бүгдээрээ G буюу хамгийн адгийнх нь үждیں۔ Тэгсэн ч гэсэн мань хүн туслах маягийн ажил болдیں۔ Тэр элстэй шуудааг өргөөд үздэг гэсэн чинь мань хүн арайч нэг өргөөд амар амьсгаад чидэр. Манагийн хальт сорих шиг боллоо гинэ. Дараа нь хан будах ажилд оруулнаа. Тэгээл мань хүнийг ажилд авч байгаа нөхөр нь жоохон гол сэгээл үйж 3 цагийн дараа эргээд ирсч ханыг тэр чигээр нь цэмтэр бүрхсэн мэт юм да. Нөгөө хүн чинь хараа шок. Тэгээд яаж нэг дээшээ бүрхсэн гэс чинь цэмтээ шидээд энэгээр тараасан гинэ. Энд хэр удаа ижлэхин гэс чинь мань хүн 7 хоног ажилламаар байна гинэ. Өнөөдөө ажилласаа буу гэд байнга л инвэн мань хүн болохоор ийм их байж болох юм нүгэй. Гэсэн 3 хоногийн дараа бүх тал ханы бүгдийн цэмтэр бүрхсэн мэт. Тэгснээ чи арай л хурдан ажиллаад байна. Ядуус жоохон боломж олохыг гэж байгаа ш. Мань хүн тэгэл энэ ажлаас харагдлагтаа л нөгөө зэрэг очт юм да. Энэ хүн болохоор мань хүнийг тийм сайн ажилласныг мэдэхгүй болохоор бүтлгүүтэй л хүрээд ирсэн гэж бодож байгаа. Нэг хүн орж ирснээр урьдчилгаагүй хүн ууланд хөлсгөөд ийн гээл. Тэгсэн мань хүн туслахаар очноо. Нөгөөх нь голоод за. Чадалгүй нэг хүү иш хүчтэй хүн амаар ингээл. Ямар нэгэн асуудлаас болоод хямдхан хүн хөлслөж авах гээд байгаа юм лээ. Ямар ч аргагүй болсон болохоор мань хүнийг аваа явсан хойгоор нөгөөд чи юу ч бодоод байгаа. Гинт очиод нөгөө хамт сэмлсний цалин гээд 200 голд coins гүгүүд надын юу гээл нөгөө ирчих гэх. Тэгсэн нөгөө элстэй шууд айжнаа. Энэ яг үдэндээ элстэй шууд айж хүний мана хэмждэг гинэ. Мана ихтэй шидтэн яасан ч өргөж чаддгүй гинэ. Харин энгийн хүн болохоор амархан өргөждөг гэж байгаа. Тэгээд орой болж хоёулаа хоноглохоор болно. Арай хоёулаа нэг майхад хоёулаа унтах юм шиг үстэй гэсэн чинь хөөхөн мөрхөн гээд бүр ичээгээ ичнэ. Мань хүн болохоор бичсэн эрэхтэн хүн штэ гээд жоохон боломжтой хэлтэйг гаравчдیں۔ Нөгөөд чинь бараг тэсгүй дайрын гэж бодож исэн гэж ааш. Тэгсэн мань хүн гадаа унтчихсан хувцсыг ойд өгчсөн байдаг. Дараа нь чулуу дотроос болор гаргаж ирээл. Мань хүн баахаж тэгж зөхөөл баахан болор олчдөг. Наадах ч одоо зархаа үс чинь байж гараа гээл. Чиний хэмчингс чинь шидэт болор болгож зарна гинэ. Тэгсэн гараараа шид ашиглаад ч юм уу шидэт болор ичдیں۔ Тэгээд хотын төв орж шалгаад болохгүйсэн болохоор өөрөө эрх мэдлэг ашиглаад эсэн шид тийм үнэлэг газар очиж үнэлүүлэндээ гэрэлэн сулаас гадна нэг хүн хүрэхгүй багс чинь за байж гэрэг яваад өгдөө. Тэгж хийсэн юм чинь нэг хүн хүрэхгүй багтаа гэс чинь 10 алтан цоос хүн гээл гараад итий. Тэгээд дахиад 49 байгаа гэс чинь тэгээд 500 алтан цоос олчдیں۔ Тэгээд хоёр зүйл хэлдэг нь надаас өөр хүнд битгий борлуулаарай. Хоёр дахь нь хин гэдгийг хэлчих гинэ. Манай хүн болохоор өөрт нь хийж зөвлөдөггүй болохоор нэрийг нууцлчаад гараа авдیں۔ Дараа нь Курт хийн гээд хин гэдгийг мэдхээр очноо. Тэгсэн ханыг ганцаараа засварлаж дууссан болтой байсан 200 алтан цоос өгсөн байсан гээл. Дараа нь цагаан өстэй хүн чинь буцаад ирсэн чинь мань хүн дүнцэн байшмарчихсан байдیں۔ Дөрөс солигдоход нөгөө багийнхан чинь тулдаа ижнаа. Шинээр олж ирсэн шиднээ загнаал. Харин тэдний нэг нь энэ баг бүдэхгүй нэгэд энийг үйждیں۔ Нөгөө борлуулсан хүн сонирхлоороо ордны шидтэн хийдэг болохоор язгууртан болно гэд мань хүнийг тэгсэн гинэ. Мань хүн болохоор тийм дээш шатны ажил навд зөхгүй мөхгүй татгалзчих гээд хэлчихдیں۔ Дараа нөгөө хоёр чинь гадаа явжнаа. Бас л олборлолтынхаа ажилд ороод энэчнээс 50 метрийн гүн хуул чиний хайчгаа металч гараад ирнэ. Тэгээд олчоод мань хүн дээрээс чинь мань хүн түнэлт олчихсан байж дээ.
Бас гэрэлтэх шохоод хүрхснээ бүр амар том гээл гайхаал. Дараа нь мань хүн баахан хэрэггүй чулуу ухлагчсан гараад иртийн. Тэгсэн наа чин чулуу юм уу гэс чинь. Ууг нь амар гоё гэлзаад байгаа гэсэн чинь. Милтери гэж мэдгүй юу? Тэгсэн милтери гэдэг нь цагаан алт болон алтнаас хамаагүй үнэтэй металл гинэ. Харин чиний хайжсан хүдэрчийн үнс чинь орын хаалхгүй юм гинэ. Бурхтын домогт металл гинэ. 7 км ухаж байж болдог гэж байгаа. Тэгснээ буцаж булаа бүр 8 цагийн дотор. Бас түнэл нь уулын нийт сүлбчихсэн байдаг. Дараа өдөр нь мань хүн явж чинь ардаас нь хуучин багийнхан гишүүн гараад ирнэ. Би бас багаас халагдчихсан гээл. Өндөө бол мань хүнийг аваад дээр би тэрний хоолыг идэн мэднэ гэж явуулсан мэлээ. Тэгсэн ч гэсэн 90 сурвалжлагтаа л цагдаад хөөгдөл явж байгаа. Харин мань хүн болохоор нөгөө багтаа буцаж орё гэж бодож исэн худлаа очлоо бичээдэг. Дараа нь эд зүйлс олборлдог нэг хүнтэй уулзахаар явнаа. Тийм газар энд байдаг гэж өстө бодсонгүй гээл. Тэгэл хаягийн дагаагаад очисон чинь нэг жижигхэн паалын тайлснаа. Дагуулж явуулаад гэр орны ажилдаа муу юм л та гэснээ баахан галтоогоо цэвэрлүүлээд начдээ. Мань хүн 30 минутын дотор тэр эднийг ялзуучаал дийшээ явсан дээ гэж явж байхдаа нэг эмэгтэйгийн гэрт ороод ирдэг. Тэгсэн мань хүн гинт оржсэн дуучлаараа гэснээ мань хүн үүнийг харангуудаа энэ хараал уу гэж шууд мэдчихэдэг. Үүний эсрэг жорон хоол хийж өгч байгаа болтой. Дөрөсөлдөхөд нөгөө ир чинь мань хүний талаар яриад ийм хүн байдгийг мэдэх юм бол хүн алан эскол улгаалan ч гэж. Тэгсэн дараа нөгөө ил бичин баг шиг хүн дагуулад ороод гин. Хинт хоол хийж байгаас чинь арын өрөөндөөс хоохно гээл. Тэнд хүн байсныг битгий хэлээрээгээд нууцлж байгаа болтой. Тэгээд мань хүнд цалингийн өгчөөд яваалдیں۔ Дараа нөгөө хараалын хараал ямар хөө нэгэл гиссэн дуурал хоолоо идэхэр болно. Айгуу хаширсан болтой. Хоолнд нь бараг хор нүгөө шалгас чинь нөгөөдөг чинь унаад өгнө. Нэг удаа идэгсэн хүн ингэж орлаа гэж үгс чинь нөгөөдөг чинь идэгчлээ гэж босоод ирдیں۔ Гисэнд нь нэсэн хараал нь алга болжээ. Дараа нөгөө багш чинь нөгөө хоёр дээр чи ороод ирнэ. Нөгөө шар устж өөргөө хин гэдгийг харуулсан чинь өвдөгс өгдөөд 3 дугаар гүнж мүнж гэж шүү. Өвчтэйгэж худлаа хэлсэн хүнд хараагдсан байсан гээл. Ямар нэгэн хүн хорлсон болтоо тийм хараал хийсэн гэж байгаа. Хүчтэй хараал байсан мэт яаж тайлсан гэс чинь Курт Самагийн хийсэн ажил гээл. Нөгөө ид чинь Куртэ гээл аниман ихний хоёр ингээд дуусч ямаа. Ойр жоохон богинохон бичлэг хийж байгааг та нар анзаарч байгаа. Би аль болох заваараа хурдан бичлэг оруулж гал үзээл тэгэл юм богинохон болоод байгаа. 10